Сайн байцгаана өрхөнсөгчтэй тавхиндээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн Баасан гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхнийх мэдээ танилцуулъя. Эрдэнэ төлөвлөрөө 2016 оны шилдэг татвар төлөгч байгууллагаар шалгарч хөх дэвтэрт шагналын эзэн боллоо. Энэ тухай мэдээлэлээр хөтөлбөр эхэлж байна. Жил бүрийн 5 дугаар сард улс орон даяар татвар төлөгчдийн өдрүүдийг зохион байгуулдаг. 17 дахь жилдээ зохион байгуулж байгаа энэхүү өдрийг энэ жил татвар төлөгч танд баярлаа урайн дурд тэмдэглэлээ. Энэхүү өдрийг угтаж талархлын өдрийг татварын хэлцээс зохион байгуулсан байна. Талархлын арга хэмжээний үеэр 2016 оны шилдэг татвар төлөгчдийг тодрууллаа. Эрдэнэ төлөвлөр 2016 онд нийтдээ улс орон нутгийн төсөвт төлсөн татвар хураамж болон нийгмийн даатгал нийлээд 270 тэрбум төгрөгийн татвар хураамж төлөхөөр ноогдуулж хуулийн хугацаанд нь төлжээ. Энэ улсын хэмжээнд татвар ерөнхий газар Монгол улсын улс орон нутгийн төсвийн орлогыг бүрдүүлэхэд одоо бодиттой хувь нэмэр оруулсан 99 байгууллагыг шалгаруулт юм байлаа. За энэ 99 байгууллага шалгаруулалтаар манах үзүүлэлтээр 2 дугаар хайранд орж одоо шилдэг татвар төлөгч батламж Монголын татварын албаны дээд шагналын цом одоо энэ цомыг ингээд хүлээж авсан. Энэ бол одоо Эрдэнэ төлөвлөр цаг хугацаанд ноогдсон татвараа төлж цаг хугацаанд улсын төсвийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлж яваа гэдгийг харуулж байгаа асуудал. Улсын төсөв 191.3 тэрбум төлсөн 78.7 тэрбум биднес орон нутгийн төсөв буюу нийгмийн даатгалыг шимтгэл төлсөн орон нутгад. За нийтдээ 270.1 тэрбумыг төлсөн 2016 онд. Инхээр бид бас бол одоо зарим одоо мэдээлэл буруу улсууд ойлгомжгүй улсуудын яриад байдаг шиг тэр улсын төсөв төлөх мөнгө бол багасаагүй 270.1 тэрбум төгрөгийг бид төлсөн байна. Дашрамд урьдхад шилдэг татвар төлөгчийг шалгаруулахдаа татвар төлөлтөөрөө тэргүүлсэн тайлангаа үнэн зөв алдаагүй гаргаж хуулийн хугацаанд татвараа төлсөн татварын өр төлбөрийн хэмжээ нь татвар төлөгчийн төсөвт оруулсан орлогын 5%-аас хэтрэхгүй байх зэрэг шалгуурыг баримталжээ. Эрдэнэ төлөвлөрийн бүтээлч хамт олон 2017 оны 1-р улиралд улсын төсөвт 122.5 тэрбум төгрөгийн татвар төлөхөөр ноогдуулсан байна. Орон нутгийн төсөв нийгмийн даатгал бусад төлбөрт нийтдээ 143.2 тэрбум төгрөгийн татвар төлөхөөр тайлагнан хуулийн хугацаанд төлжээ. Эрдэнэ төлөвлөрийн захиргаа хүний нөөцийн хэлцээс нийт хүний нөөцийн менежерүүдээ сургалтанд хамруулж байна. Сургалт өнөөдөр оюу тахимд эхэллээ. Тус сургалт 2 өдөр үргэлжилнэ. Эхний өдрийн сургалтыг хөдөлмөрийн харилцаа сэдвээр явуулах бол дараагийн өдрийн сургалтаар ICO стандартыг хүний нөөцийн үйл ажиллагаанд хэрхэн нэвтрүүлэх, өөрөөр хэлбэл олон улсын хэмжээнд хүний нөөцийн үйл ажиллагаа ямар стандартаар хэрэгждэг тухай заах юм а. Хүний нөөцийн менежерүүдийн энэ сургалт нь агсан түвшнийх бөгөөд захиргаа хүний нөөцийн хэлцээс ийм сургалтыг 1-2 удаа төлөвлөн зохион байгуулж байна. Уг сургалтыг явуулснаар хүний нөөцийн менежерүүдийн мэдлэг, ур чадвар, дээшлэхийн зэрэгцээ Эрдэнэ төлөвлөрөөс баримталж байгаа хүний нөөцийн бодлого, боловсон хүчнээ дотооддоо бэлтгэх арга замыг тодорхойлоход ихээхэн хувь нэмэр үзүүлэх боломж бүрдэх юм байна. Ер нь бол олон нийт бол ер нь Монголын үндэсний зарим компаниуд ч гэсэн хүний нөөцийг бэлтгэх гэдэг ийм арга байдаг. Жишээ нь одоо хүнийг аваад ажилд авсныхаа дараа сургаж бэлтгэхээс гадна авахаас өмнө одоо тодорхой тооны хүмүүсийг бол сургачдаг. Тэгээ бэлтждэг. Тэр хүмүүс дундаас бол авдаг. Тэгэхээр Эрдэнэ төлөвлөрийн одоо сүүлийн 10 хэдэн жилийн хүний нөөцийн бодлого сургалт төгслийн хүрээнд бэлтгэгдсэн хүмүүсийг бол бид нар бол дотоод нөөц гэж үзээд эндээсээ бол сонсоолж авч байгаа. Жишээ нь бол голомт гэдэг банкн дээр бол голомтынхан бол ажилтан бэлтгэхдээ бол өөрсдөө сургалт явуулаад тэгээд сургалтанд хинж дуртай сууж болно. Суугаа тэнцсний дараа бол бүртгэгддэг. Ингээд бүртгэгдээд тэр бүртгэгдсэн одоо бэлтгэгдсэн тэр сангасаа л хүнээ сонгож шалгаруулж авдаг. Ийм зарчмаар явдаг. Тэгэхээр энэ бол ажилд орохоос өмнө хүнээ бэлтгэж байгаа явдал. Зарим нь бол ажилд авсныхаа дараа хүнээ бэлтгэх юм хоёр арга зам байдаг. Тэгэхээр бол энийг аль аль нь манайх явж байгаа. Ер нь бол цаашдаа бол мэдээж одоо үндэсний компани болсны хувьд бол хүний нөөцийг бол өмнө нь бэлтгэх юм ажилбаруудыг хийхээр зорж ажиллаж байгаа. Хүний нөөцийн менежерүүдийн сургалтыг хөдөлмөрийн харилцааны чиглэлээр мэргэшсэн хуульч зөвлөх мөнхөд удирдах Монгол улсад хэрэгжиж байгаа хөдөлмөрийн эрх зүйн орчин, тэдгээрийн хүндрэл бэрхшээлийн талаар практик туршлага дээр тулгуурлан
явуулж байна. Харин хүний нөөцийн үйл ажиллагаанд стандартыг нэвтрүүлэх чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг S компани сургагч багш нар ICO 9000, ICO 26000, ICO 14000, ICO 18000 зэрэг стандартын хэрэгжилтийн туршлага жишээг үзүүлэх хэлбэрээр дараагийн өдрийн сургалтыг зохион байгуулах юм байна. Мэдээ үргэлжилж байна. Эрдэнэ үйлдвэрийн хөтөлбөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй, байгаль орчныг хамгаалах хэлцээс хөдөлгөөний аюулгүй байдлын соёлыг нэвтрүүлэх сарын аян зохион байгуулан төлөвлөгөөний дагуу үйл ажиллагаа зохион байгуулсаар байна. Эрдэнэ үйлдвэрийн ил уурхай нутаг дэвсгэрт зорчих үед уурхайн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэрхэн баримтлах талаар жолооч нарт ээлжид бус зааварчилгаа өгөн санамж бичих тараах ажлыг сарын аяны хүрээнд зохион байгуулан ажиллаж байна. Үйлдвэрийн дүүрэгт автомашинууд тогтсон нормын дагуу 40 км-ийн хурдтай явах, хурд хэтрүүлсэн тохиолдолд зөвлөмж мэдээллийг жолооч нарт хүргүүлэн энэ ажлыг тогтмолжуулан цаашаа мөрдлөг болгож хэвшүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. Гадны байгалийн тээврийн хвслийн үйлдвэрийн нутаг зэвсгээр хэрэгжин зорчиж байгаа ээлж бус шалгалт явууллаа. Тэгээд бас зарим тээврийн жолоочдор нь бас зөрчил илэрж байна. Одоо бид жолооны үнэлэхгүй явж байна. Тэгээд постэр гаргахтаа зааварчлага өгөөгүй гэсэн асуудал явж байна. Энийг тодруулахаар бас гэр цэгтийн албанд бол өгсөн байж байгаа материал. За цаашаа ингэ явуулах юм бол хурд хэмжилтийг өгчтөр бидний явууллаа. Одоо үйлдвэрлэлийн хэлтсийн ерөнхий диспетчер мөнгө хот оролцсон байж байгаа. Гэр цэгтийн хүмүүсээс орсон хууль эрх зүйн газраас хуульчийн хууль тэгээ автарын байгууллагаас хүмүүс оролцлоо. Ерөнхийдөө нөгөө бид эхлээд нөгөө бүсэж сурцгаая, хурдаа хасч аминаас аврыг гэсэн ойрон дээр явж байгаа учраас энэ талаар зөвлөмж тодорхой хэмжээр өгөгдөд явагдаж байна. Энийн үр дүн одоо тухайн өгчтрийн байдлаар хурд хитрэж явж байгаа жолооч нар гарсангүй. Энэ бол бас тодорхой бас үр дүн гарч байгаа байх гэж бодож байна. Энэ байна. Ингээд бид нэг удаа зогсчихгүй ингээд цаашаа явагдана гэдэг. Түүнчлэн хөдөлгөөний аюулгүй байдлын хяналтыг өндөржүүлэх ажлын хүрээнд үйлдвэрлэлийн дүүрэгт 2-3 удаа хурд хэмжилт явуулсан байна. За илэрсэн зөрчлүүдэд дүн шинжилгээ хийж цаашаа давтагдахгүй байх арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр боллоо. Үйлдвэрийн дүүрэгт автын шалган нэвтрүүлэх постоор нэвтрээ орж гарч байгаа тээврийн хэрэгслийн жолооч нарт тээврийн хэрэгсэл жолоодох үед аюулгүй бүсийг заавал зүүж хэвших талаар ухуулах сурчилгааны ажлуудыг сарын аяны хүрээнд шатраатай зохион байгуулж байна. Автотээврийн байгууллагын тусгай зориултын машин механизмын гаражийн гаднах талбайд тус цехийн ахмадууд мод тарилаа. Манай сэтгүүлч ахмадуудын төлөөлөлд уулзаж сэтгэгдлийн сонссон байна. Эдгээр ахмадууд бол автотээврийн байгууллагын тусгай зориултын машин механизмын тээврийн хэсэгт ажиллаж байгаад өндөр насны амралтанд гарсан хүмүүс юм а. Одоогоос 3 жилийн өмнө байгууллагынхаа гаднах талбайд өнгө үзэмж нэмэхээр ногоон байгууламжийг бий болгох санаачлагыг гарган 45 ширхэг мод тарьж байжээ. Тэгвэл энэ санаачлагаа уламжлал болгон эдүгээ 3 дахь хавартаа мод тарьлаа. Бид нар одоо 3 жилийн өмнөөс одоо хамтын төгөл гэж байгуулъя гэж анхлаа санаачилсан. Тэгэхээр одоо энэ модыг бид нар бүгдээрээ тариад ер нь тэгээд ногоон төгөл гэдэг одоо тэр төслийн дагуу бид энэ арга хэмжээ зохион байгуулъя гэж эхлээд сэжснээс ахуудаад одоо энийг одоо ийм төмөр хайлс байж яхаар одоо ахмадууд ингээд энэ оронд сайхан ийм модон тариад ичвэл бас нэг эргээд харахад бидэнд сайхан байх юм болов. Өөр хүүхдүүд маань эргээд дурсахад манай аав ээж нар энийг ингээд зохион байгуулаад тарьсан шүү гэд бас ажлын урам бүх юмд одоо нэг сайхан хөгжил ирээдүй ирэх юм болов уу гэж удаад бид нэр сэтгэсэн. За манай энэ мод тарих үйл ажиллагаа бол үндсэндээ 3 дахь жилдээ одоо үргэлжилж байна. Одоо эхний жил бол бид нар анх 40 хэдэн ахмадтай байж байхдаа манай өмнө хэсэг 40 хэдэн ахмадтай байж байхдаа 45 мод барьж ирсэн. А өнөөдөр бид нар өнгөрсөн 2016 оны 4 сараас эхлээд 5 сараас хойш тийм ээ мод тарилтаас хойш гарсан бүх ахмадуудынхаа тоогоор нийт одоо 16 хүн байгаа. Энэ 16 хүнийхээ тоогоор энэ модоо нэмж тарьж байна. Тэгээ хөөхөн одоо урд жилүүдэд 3 жилийн өмнө тарьсан модоо эргэж ирж харлаа. Маш их сайхан байна. 2 жилийн өмнөхөө эргэж ирж харлаа. Одоо ямар ч нэгч мод өхөөгүй тэгээд маш сайхан ингээд ургаж сэцгэлж байна. Бидний энэ одоо ахмадуудын маань хөөхөд энд одоо ээжийнхээ аавынхаа оронд орсон өр хөөхтүүд нь хүртэл одоо сэтгэл тавьж энэ одоо
одоо энэ ахмадын одоо энэ үүмэн хашаанд бол үндсэндээ тусгай зориултын машин механизмын гараашаас гарсан ахмадуудын нэрмжит ногоон төгөл гэж ингэж байгуулж байгаа юм. Автоврын байгууллагад ажиллаж байгаад өндөр насны амралтандаа гарсан 264 ахмад настан байдаг. Үүний 64-нд тусгай зориултын машин механизмын тээврийн хэсэгт хариалагддаг. Ахмадын нэрмж ногоон төгөл байгуулах санаачлага бодит ажил болгон жилээс жилд улам өргөжүүлнэ хэмээн тус цехийн ахмадууд ярьж байна. Тэд энэ санаачлагтаа бусад цехийн ахмадууд нэгдэж үйлдвэрийнхээ эргэн тойрны ногоон байгууламжийг улам мөнгөлөг болгоход хамтран ажиллахыг уриалж байна. Эрдэнэ төлбөрийн худлааны хэлцээс ирүүлсэн зэсийн зах зээлийн сүүлийн мэдээллийг одоо хүргэе. 5 дугаар сарын эхний 18 өдрийн байдлаар зэсийн үн дунджаар $5,559 тонн байна. Энэ нь 4 дугаар сарын дундаж үнэтэй харьцуулахад $139 буурсан үзүүлэлттэй байна. Сүүлийн өдрүүдэд бол металлын биржүүдийн зэсийн нөөц бол их хэмжээгээр өсөж байна. Энэ нь бол металлуудын эрэлт суларж байгааг бол харуулж байгаа юм аа. Лондонгийн металлын биржийн нөөц гэхэд бол 5 дугаар сар гарсаар бол 80 гаруй мянган тонноор өсөд байна. Мөн зэсийн хэрэглээгээрээ дэлхийд тэргүүлдэг хятадын макро эдийн засгийн мэдээллүүд мөн сайнгүй байна. Үүний зэрэгцээ бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын одоо татврын өөрчлөлт болон аж үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн үүднээс бол зэсийн үн өсч байсан болвол Америкийн нэгдсэн улсын сүүлийн үеийн байдлаас харахад бол уг хөтөлбөр 2018 он хүртэл хэрэгжих магадлал багтаа гэсэн асуудал зах зээлд яригдж байгаа нь бол зэсийн үн буурахад нөлөөлж байна. 5 дугаар сарын 18-ны өдөр зэсийн үн $5,490 тонн байна. 2017 оны эхний 4 сард зэсийн үн $5,500 тонноос буурсан тохиолдол гарч байгаагүй бол 5 дугаар сар гарсаар $5,500 тонноос буурч байна. Сүүлийн өдрүүдэд металлын биржүүдийн зэсийн нөөц нэлээд өсөж байгаа нь зэсийн эрэлтэд сул байгааг харуулж байна. Лондонгийн металлын биржийн нөөц гэхэд 5 дугаар сар гарсаар 90 гаруй мянган тонноор өссөн үзүүлэлттэй байна. Эрдэнэ төлбөрийн хөгжлийн хэлтээс технологи сургууль хамтран зохион байгуулдаг бүтээмжийн ээлж сургалт өнөөдөр боллоо. Мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авна. 2017 он гарсаар үйлдвэрийн ажилтнуудын дунд бүтээмж инновацийн чиглэлээр 4 удаагийн модуль сургалт зохион байгуулагдаж байгаа бөгөөд 6 сигма сургалт нь 4 дахь модуль сургалт болж байна. Тус сургалтанд холбоо мэдээлэл технологи автоматжуулалтын цех, цэсэр механикийн завод, лаборатори судалгааны төвийн инженерүүд хамрагдаж байна. Бүтээмж инновацийн модуль сургалт бол дотроо 4 модуль сургалт явж байгаа. Модуль 1 буюу хөөний хөгжил, бүтээлч хандлага. За модуль 2-ын нэг нь бүтээмжийн анхшны сургалт, модуль 2-2 нь өнөөдрийн 6 сигма сургалт. За тэгээд модуль 3 нь төслийн менежмент гэд ингээд ийм сургалтууд бол сар тутам явж байгаа. Ер нь энэ сургалт маань инженерүүд чиглэгдсэн тодорхой зорилготойгоор суудаг энэ сургалтанд сургалтанд суусны дараа энэ хүмүүс маань цех дээрээ төслийн баг бүртгүүлээд өөрийнхөө цехийн процессын сайжруулалтуудыг хийх чиглэлээр ажиллах юм байна. Энэ сургалтанд одоо сурснаар одоо маш олон зүйлийн мэдээллийг авж байна. За тэгээд энэ сургалт маань бас өөрөө сургалтынхаа дундуур явагдаж байгаа одоо энэ арга хэрэгсэл хэрэгжилж байгаа энэ тоглоомуудаараа бид нар бас одоо яг сурсан мэдснийг бүр яг бодит өөрсдөн дээр маш сайн суулгаж одоо авч байгаа нэг үр дүнтэй байна. Тэгээд мөн бид нар одоо заримаа нэг зүйлийнхаа одоо ажил дээр тулгарч байгаа болоод өөрсдийнхөө одоо дуулангуудаар хийж байгаа үйл ажиллагаа зарим одоо асуудлуудыг хэрхэн яаж шийдэх талаараа бас сайн мэддэггүй байсан бат энэхүү сургалтаар одоо энэ асуудлыг яаж шийдвэрлэх үү цаашид бид нар ямар одоо арга хэмжээ ямар арга хэрэгслийг ашиглавал бид нар илүү үр дүнтэй байх вэ гэдэг талаар аягүй сайн мэдээлэл олж авч байгаа их үр дүнтэй их гоё сайхан сургалт болж байна. 6 сигма сургалтын гол зорилго нь процессын сайжруулалтыг, процессын гологдлыг бууруулахад чиглэгдсэн бүтээмжийн үйл ажиллагааны агсан түвшний аргачлал эзэмшүүлэхэд оршиж байгааг сургагч багш нар онцоллоо. Тус сургалт 3 өдөр үргэлжилнэ. Одоо та хүргэлүүлэн улс орон болон дэлхийд дахин дөрвсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авав. Залуучууд анхудаа эрхээ баталгаажуулсан хуультай боллоо.
Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаараа залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эзэн хэлцүүлгийг хийж баталлаа. Тус хуулийн төсөл нь 15-аас 34 насны залуучуудын нийгмийн хөгжилд оролцох оролцоог тодорхойлж, төрөөс залуучуудад дэмжлэг үзүүлэх болон эдгээртэй холбогдсон бусад харилцааг зохицуулах зорилготой 7 бүлэг 24 зүйлтэй. Хуулинд нийгмийн хөгжилд оролцох залуучуудын оролцоо, эрх үүрэг, төрөөс залуучуудад дэмжлэг үзүүлэх чиглэл, хэлбэр, арга зам, залуучуудын хөгжлийг дэмжих төрийн байгууллага, залуучуудын байгууллагын үйл ажиллагааны эргэцсэн үндсийг тогтоохтой холбогдсон харилцааг зохицуулахаар тусгасан байна. Манай улс 297 мянган малчинтай. Хүнс хөнгөн үйлдвэрийн салбарын өнөөгийн байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар сэргэлэн сайд улсын хурлын гишүүдэд мэдээлэл өгсөн байна. Бизнес регистрийн санд бүртгэлтэй 126,560 аж ахуй нэгжээс 64,301 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байна. Үүний 81% нь буюу 51,917 аж ахуй нэгж буй жижиг дунд үйлдвэрийн салбарт хамаардаг юм байна. Энэ салбарт 719,172 хүн ажилладаг нь нийт ажиллах хүчний 67%-ийг эзэлж байгаа юм. 297,828 малчин, 210,148 хувиар хөдөлмөр эрхлэгч байна. Тус салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 17.8%, экспортын бүтээгдэхүүний 2.3%-ийг үйлдвэрлэдэг. Ажиллагчдыг тооны бүлгээр навч үзвэл нийт жижиг дунд үйлдвэрийн 85% нь 1-9 хүртэл, 7% нь 10-аас 19 хүртэл, 5.2% нь 20-с 49 хүртэл, 2.8% нь 50-аас дээш тооны ажилтнтай юм байна. Голууд үерийн төвшинг 10-аас 30 см-аар даван үерсэн байна. Улсын хурлын судалгаа мэдээллийн хүрээлэнгээс гаргасан мэдээллээр өнөөдрийн байдлаар Алтай нуруунаас ихтэй ховд, буянт, сакс, харбууд, чигэртэй голын усны төвшин өмнөх өдрийнхөөс 10-аас 15 см нэмэгдэж, олон жилийн дундаж төвшинг 10-аас 40 см-аар даван үерсэн байна. Мөн булган голын дагууд усны төвшин өмнөх өдрийнхөөс 10-аас 60 см-аар нэмэгдэж, үерийн төвшинг 10-аас 30 см-аар даван үерсэн байна. Иймд дээр дурдсан голын сав болон голын эрэг дагуу сууршиж, цусаж байгаа малчид, тариаланчид аж ахуйн нэгж байгууллага ард иргэдийг үер усны аюулаас болгоомжуулж, бага насны хүүхдийн хараа хяналтгүйгээр гол усны дагууд явуулахгүй, тоглуулахгүй, тээврийн хэрэгслийн жолоочноор баталгаатай бүрээр зорчих, байгууллага хамт олон гэр бүл найз нөхдөөрөө амралт аялал зугаалгаар явахдаа нэгдсэн зохион байгуулалттай гол мөрөн нуурын эргээс зайдуу газар амарч болцсошгүй эрслээс урьдсан сэргийлэхийг онцгой байдлын ерхий газраас анхааруулж байна. Ээжигээ зодсон 56 настай эмэгтэйг 7 хоног баривчлахаар болж байна. Ээжигээ зодсон 56 настай энэ гэх эмэгтэй 7 хоног баривчлах шүүхийн шийдвэр гарсан байна. Өчигдөр нэг эмэгтэй ээжигээ тагтан дээр хөн гаргаж үхээч хэмээн зандарч зодорч байгаа бичлэг нийгмийн сүлжээгээр засагдсан. Үүнтэй холбоотойгоор Чингэлтэй дүүргийн 1-р хэлтээс гомдол ирсний дагуу эмэгтэйг саатуулсан байна. Саатуулах үед эмэгтэй согтуурлахундаа хэрэглэсэн байсан бөгөөд саатуулах байранд хорж улмаар өнөөдөр шүүхийн шийдвэрээр 7 хоног баривчлахаар болсон талаар цагдаагийн ерх газрын хэвлэл мэдээллийн төвийн мэрэгжилтэн цагдаагийн Ахмад оюун мэдээлсэн байна. Охиныхоо хүчирхийлд өртсөн эмээ одоогийн байдлаар гэртээ байгаа бөгөөд түүнийг бусад хүүхдүүд нь асарч байгаа юм байна. 56 настай ээжигээ зодсон эмэгтэйд зан үйл засах сургалтанд суулгах юм байна. Мөн гэр бүлийн хүчирхийл үйлдсэн тул цагдаагийн хяналтанд байх юм байна. Олимп дэлхийн аваргуудын ширэг бүхэн тулаан өнөөдөр эхэлнэ. Монголын жудо бүхийн үндэстэн шигшээ багийн тамирчид Оросын холбооны улсын Екатеринбург хотноо их дуулах тэмцээнд оролцохоор ирлээ. Тус тэмцээнд 36 орны эрэгтэй 180, эмэгтэй 130 орны нийт 310 тамирч оролцохоор урьдчилсан мэдүүлгээ өгсөн байна. Манай улсаас эрэгтэй эмэгтэй тус бүр 10 жудооч зодголно. Жудоочдыг Хөлбөрийн Баатар, Гавьяа тамирчин Цагаанбаатар болон 60 кг-ын шилдэг жудооч Болбаатар нар дасгалжуулан дэвжээнд гарч ирнэ. Тэмцээнийг зохион байгуулагч орон онцгой эрх хэдлэн жин тус бүртээ 4 тамирчтай оролцуулна. Рио 2016 Олимпийн аварга Бясла Мудранов 60 кг, Хасан Халмур Заев 81 кг-д дэвжээндээ эргэж ирнэ. Мөн түүнчлэн эмэгтэй 57 кг Олимпийн аварга Рафаэла Силва зодголохоор болсон байна. Хүн мичний тархины 367 ген адилхан байдаг.
Өмнө хоорондоо тун ойролцох хэмээн ойлгодог байсан хүн шимпанзе мичний тархины гадаргуу өөр болохыг Хятад, Орос, Германы эрдэмтэд баталсан байна. Хүний тархины гадаргуугийн бичил бүтцэнд хувьсны явцад өөрчлөгснөөр анатомийн хувьд биш нэхээс өөр болсон байна. Хөгжлийн явцад тархины гадаргуу хамгийн их өөрчлөгдсөн нь тархины гадаргуугийн 6 давхрах тус бүрдээ мэдээлэл боловсруулахад зориулсан онцгой үүрэгтэй байдаг. Энэхүү үүргийг гүйцэтгэхэд тархины эдис бүр ажилладаг бөгөөд 2320 ген нь зөвхөн хүний хийж чадах үйлдэлийг гүйцэтгэдэг. Харин мич хүн хоёрын тархины гадаргуугийн 367 эсэл ижил үүрэг гүйцэтгэдэг юм байна. Үүнээс гадна мичний төрлүүдж хоорондоо харилцан адилгүй үүрэг гүйцэтгэдэг тархины гадаргуугийн ген бий. Тухайлбал шимпанзе, нохос сармагчдын тархины гадаргуугийн 133 ген хоорондоо эрс ялгаатай байдаг байна. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн валютын ханшийн мэдээллийг хүргэе. Ирэх үзэгчтэй Эрдэнэ телевизийн Баасан гарагийн оройн мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдээ ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай үзэгчид.